8. 8 8.2 8.1 зааж байна. Яг тэгэхээр ерөнхийдөө жанаамыг ажиллуулахдаа бол яг ажилтай жанаамыг үзэхдээ бол ингэж байгаа байхгүй нараа. Энэ нэмэх галын аккумуляторын нэмэгдэр өгнө. Тэгээд их биеэр нь энэ хасахтай ингэж холбогдоно. За юу. За тэгэнгүүтээ энд байгаа V гэсэн тэмдэглэгээтэй утсыг энэ нэмэгтээр давхар боож өгнө. Тэгээд эргүүлээд үзэнгүүт одоо нөгөө нэг юм хүрд чинь ийм одоо бол сул эргэж байна заяа. Нөгөө талыг хүргээд өг дөө. Энийг одоо энийг ингээ хүргэх хэрэгтэй байхгүй. За түрүүнд ингээд эргүүлэхэд сул байсан шүү дээ. Одоо болохоор ингээд өөдөөс ийм үл ялын 100 тийм болчихж байгаа байхгүй. Хүч өөдөөс ингээд нэхээд байгаа байхгүй. Одоо ингээд соронзонгийн одоо тийм үйлчлэл би гаранд чинь гарцаагүй мэдэгдээд эхэлнэ. Тийм билээ. Энэ чинь Тэгэхээр ингээд соронзлогдоод. Тий. Тэгээд мэдэгдээд эхэлнэ гэсэн үг. Бас энэ дорцоо ингээд орчихдог байхгүй. Наалдаж. Одоо яг болчихлоо юу ажилтай гэдэг нь мэдэгдээд. За одоо ингээд бас ийм жанаамаар ажиллуулж болно. За тийм одоо ингээд 8.8-ыг энэ одоо ингээд эргэлдэж өгч байгаа байхгүй. Яг энэ гар батарейтай дриллээ хурдан л байна юм л да. За нэг ийм. Тэгэхээр жанаамыг яаж шалгах вэ? Ажилтай жанаам уу, ажилтгүй гэх юм бол ингээд л мэдчихнэ шүү дээ. Манайхаан. За нэг ийм арга байна. Тэгээд лайк дараарай, шеэрлээрэй. Хүмүүс зөндөө үзэж байгаа шиг байсан. Гэхдээ бас лайк муу шеэр хэрэгтэй. За шеэр хэрэггүй дээ. Subscribe буюу дагалт хэрэгтэй байна. За баярлалаа.